Чухал шударгаар шуурхай урдны нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн Миний функшнууд цэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Өдөж та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэхээр чухлын шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулно. Маргааш буюу 2018 оны 11-р сарын 39 цагт Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 12 дугаар хуралдаан болно. Энэхүү хурлыг чөлөөт уран бүтээлийн HD телевизийн хамт олон HD форматаар үзэж та бүхэнд шууд амжилан хүрэх болно. За мөн цахим орчинд Facebook-т одоо лайваар шууд хүргэнэ гэдгээр бас онцлог болж байгаа юм. За тиймээс үзэж та бүхэн шууд дамжуулалт буюу лайвыг үзээд сонирхсон асуултаа бас энэхүү хурлын төлөөлөгчдөд илгэх бүрэн боломжтой гэдгийг хүргэж байна. Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 12 дугаар хуралдаан 2018 оны 11-р сарын 30-ны өдрийн 9 цагт аймгийн нутгийн удирдлагын ордны хурлын тамхинд болно. За энэ удаагийн хуралдааныг чөлөөт уран бүтээлийн HD телевиз шууд дамжуулан хүргэх бөгөөд энэ удаагийн шууд дамжуулалт HD форматаар үзэж та бүхэнд хүрэх болно. Өнгө дүрсний ялгарлалтаагаар HD форматаар үзэж та бүхэнд хурлын хуралдааныг дамжуулахаас гадна тус хуралдааныг шууд цахим орчинд лайваар дамжуулах болно. За тиймээс үзэж та бүхэн Facebook хаягаар HD телевизийн пэйж хуудасаар шууд дамжуулалтыг үзэж санал хүсэлтээ илэрхийлэх, асуулт асуух бүрэн боломжтой юм а. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 12 дугаар хуралдааныг бид аймгийн хэмжээнд нийт иргэдэд зориулан номын телевизээр шууд дамжуулалт хийгдэнэ. За мөн одоо хуралдааны үеэр лайв хийгдэж иргэд та бүхнийг 70350494 утсаар санал хүсэлтийг хүлээн авахаар бид зохион байгуулалтыг хийгээд байна. Ингээд та бүхнийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 12 дугаар хуралдааны хэлцэх асуудлуудын талаарх саналаа ирүүлэхийг хүсэж байна. Анхааралтай байсан баярлалаа. За энэ удаагийн хуралдаан энэ жилийн хувьд онцлог байх болно. За учир нь аймгийн эдийн засаг нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн урьдчилсан гүйцэтгэл 2019 оны эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн тухай хэлцгээс гадна 2018 оны төсвийн зардлын зарим нэршлиг өөрчлөх тухай, за мөн аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний биелэлтийн тухай, мөн аймгийн хэмжээнд газрын харилцааны талаар 2018 онд хэрэгжүүлсэн арга хэмжээний биелэлт 2019 онд баримтлах чиглэлийн тухай, тавд нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагын 2018 онд хийсэн ажлын тайлан зэрэг ажлуудыг хэлэлцснэ. За мөн эх оны төсвийг хэлэлцэх юм. За тиймээс үзэж та бүхэн 11-р сарын 30-ны өдөр буюу Баасан гарагийн өглөөний 9 цагаас эхлэн Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 12 дугаар хуралдааныг чөлөөт уран бүтээлийн HD телевизээр HD форматаар шууд дамжуулан үзэхээс гадна HD телевизийн пэйж хуудасаар шууд дамжуулалтыг лайваар үзэх боломжтой болж байна. Монгол Ардын намын удирдах зөвлөлт Орхон аймгийн Монгол Ардын намын хорооноос улс төрд үүсээд буй нөхцөл байдалтай уялдуулан 2018 оны 11-р сарын 23-ны өдөр уриалга гаргасан байна. Энэхүү уриалгаар өнөөгийн нөхцөл байдлыг олон талаас нь улс суурьтай хэлэлцэж эвлэлтэнд нэгдэн ажиллах утгыг агуулсан гинэ. Гэвч захин ертөнцөд нэр хаяггүй албан бус аккаунтор энэхүү алтан бичгийн утга санааг говьлон нам хорооны эв нэгдлийг хагалган бутлахах шинж бүхий алтан бичгийг хуурамчаар уйлдан цацаж байгаад харамсалтай байгаагаа илэрхийлж байна. За тиймээс энэхүү хуурамчаар үйлдсэн алтан бичгийн талаар хууль хяналтын байгууллагад хандах болсноо өнөөдөр хэвлэлийн хурлаар мэдгдлээ. Монгол Ардын намын удирдах зөвлөлд Орхон аймаг дахь намын хорооноос улс төрд үүсээд буй нөхцөл байдалтай уялдуулан 2018 оны 11-р сарын 23-ны өдөр уриалга гаргасан байна. Энэхүү уриалгын талаар өнөөдөр албан ёсны
мэдээлэл хийлээ. За хэвлэлийн хурлаар Монгол Ардын наамд 200 гаруй мянга, за Орхон аймаг дахь намын хороонд 5000 гаруй гишүүд албан ёсны бүртгэлтэй баталгатай байдаг. Гишүүнчлэлийн хувьд намын дотоод үзэл баримтлал үндсэн дүрмийн дагуу намдаа элсэж за дэмжин явдаг. Харин өнөөгийн нөхцөл байдалд үүсэд буй улс төрийн тогтворгүй байдалд Орхон аймгийн Ардын намын хорооны дарга тэргүүлэгчид гишүүд үзэхдээ эв нэгдэлтэй байж улс их орны хөгжил дэвшил үргэлжлэн олон улсад ч энэ хэмжээгээр үнэлэгдэх болно гэж үзэж хамтдаа нэгдэн ажиллая, эвийг хичээгээр гэсэн уриалга гаргасан байна. Ингэснээр тус намаас бусдыг буруутгах хэн нэгнийг зөвтгсөн зүйлийг Монгол Ардын намын удирдах зөвлөлд хөргүүлээгүй гэдгийг албан ёсоор мэдэгдэж байна. За бид нар бол Монгол орнд болж байгаа улс төрийн үйл явдлыг харж байна. За Монгол Ардын нам өнөөдөр одоо 64 үлээ улсын хурлд олонхийг бүрдүүлж байгаа. За Орхон аймгаас ч гэсэн одоо манай намаас нэр дэвшсэн хүмүүсийг бид нар бүгднгийн одоо Орхон аймгийн иргэдүүл дэмжиж ингэж явуулсан. За өнөөдрийн байдлаар бол одоо яг үүндээ засгийн газрын одоо буруутай, улсын хурлын буруутай гэдгийг бол аль ч шатандаа бол одоо хууль хяналтын байгууллага бол тогтоож эцлэн гаргаагүй байна. За тэгээ улсын хурл одоо өөрөө тарах хэд хэдэн үндэслэл байгаа. Тэдгээр үндэслэлтэй одоо нийлж байгаа мөг юм уу? Засгийн газар огцрох бас хуулиар одоо заагдсан хэд хэдэн үндэслүүд байгаа учраас эдгээрийг бид нар бол одоо энэ хууль хяналтын байгууллагуудад шалгаад эцэст нь бол одоо үр дүн гарах байхаа гэж бодож байгаа. Үнэхээр одоо энэ ард түмний яриад байгаа шиг буруутай үйл ажиллагаа хийсэн байвал одоо хуулийн дагуу бол одоо хариуцлага хуулийг нь зөвөө гэж ингэж бодож байгаа. За бид нар бол энд гол нь эв нэгдэлтэй байгаа чи эцээсийн Монгол Ардын нам гэдэг нь 200 мянган гишүүнтэй их айлыг улс төрийн ууган хүчин одоо 100 жилийн өмнө удахгүй болох чинь энэ намын гишүүдийн итгэл найдварыг битгий алдаач, битгий хооронд нь ингэж одоо талцуул бутаргаач гэдэг зүйлийг л одоо Орхон аймгийн Монгол Ардын намын хорооны удирдгууд хүсэж байгаа. Мөн өнөөдөр цахим орчинд цацагдаад буй алтан бичгийн тухайд хуурамч гэж мэдэгдсэн юм а. За учир нь Монгол Ардын намын 21 аймаг дахь хорооны хувьд за бүгд нэг загварын алтан бичиг хөтлөлттэй бөгөөд эрс дэс өөр утга агуулга бүхий за мөн намын алтан бичгийн загвараас өөр байгаа нь магадгүй сөрөг хүчнээс цахим орчинг буруугаар ашиглаж нийгэмд иргэдийн дургуутслыг хүргэх явуургүй арга хэрэглэж байна хэмээн үзэж за хууль хяналтын байгууллагад өгч шинжилүүлэн шалгуулна гэсэн юм а. Өнөөдөр одоо бас энд нэг ийм олон бичиг одоо дуурайлган хийсэн юм олон бичиг нь Орхон аймгийн Монгол Ардын намын хороо гэдэг энэ одоо баланкн дээр байгаа энэ бичиг хэргийн стандарт архивын тухай хуулийн дагуу энэ баланк бол албан бус баланк гэдэг нь харагдаж байгаа. За энэ дээр байгаа утасны дугаар мөн одоо энэ дээр байгаа утасны дугаарууд бол өөр байгаад байгаа. Тэгээ бидний бичгийг бол одоо бүр утга санааг нь одоо бүрэн өөрчлөөд за энэ бол одоо бас нийгмийг өдөөн төрхирж олон хүмүүсийг бухимдуулах Орхон аймгийн Монгол Ардын намын хороог одоо хагаран бутрах одоо тийм явуулгүй үйл ажиллагаа явуулж байна гэж ингэж үзэж байгаа. Энэ бид нар энэ хурамчаар үйлдсэн албан бичгийг одоо цагдаагийн газарт бид нар шилжүүлэх гэж байна. Тэгээ мэдээж энэ бол одоо энэ сошиал одоо сүлжээг ингэж буруу ашиглаж байгаа олон зүйлүүд байгаа. Эннээс болж олон жирийн иргэд, жирийн одоо хүмүүс бол маш их хохирч байгаа. За мэдээж одоо улс төрийн хүрээнд явж байгаа гэхээс илэрхий жирийн иргэцгийн тохирч байгаа. Тэгэхээр энд бол одоо бас би цагдаагийн газарт өгөөд бид цагдаагийн газарт өгөөд одоо тодорхой эзэн холбогдсон тогтоож шалгуулж одоо бас эцэст нь энийг бол бас мэдээлэх шаардлагатай гэж бодож байгаа. За дашин дуртахад Монгол улсын хуульд албан бичгийг хуурамчаар үйлдсэн тогтоогдвол зохих хуулийн хариуцлагыг хүлээлгэхээр заасан байдаг гэдгийг сануулсан юм а. Мөн цахим орчин улс төрийн зорилгоор буруу ашигласнаар нийгэмд тогтворгүй байдлыг бий болгох сөрөг талтай гэдгийг ч сануулсан юм а. Өнөөдөр орон нутгийн удирдлагууд болон төрийн байгууллагуудын төлөөлөл багийн засаг дарга нарыг хамруулж за тамхигүй ажлын байр сэдвүүт нөлөөллийн уулзалтыг зохион байгууллаа. Энэхүү мэдээллийг хүлээн авч үзнэ. Дэлхийн нийтээр 11-р сарыг уушигны хавдарт анхаарал хандуулах сар болгон тэмдэглэдэг бөгөөд тамхины хэрэглээ нь уушигны хавдрын гол шалтгаан болдог. Манай улсад 2017 оны байдлаар 2.9 тэрбум ширхэг тамхи импортлож үүнд 141 тэрбум төгрөгийг зарцуулсан байдаг. Манай улсад насанд хүрсэн эрэгтэйчүүдийн 49.1%, эмэгтэйчүүдийн 5.3% нь тамхи татаж сүүлийн 10 жилд тамхинаас үүдэлтэй зүрх судасны эмэггээр нас барах явдал 2 дахин нэмэгдэж, нас барж байгаа 3 хүн дутмын нэг зүрх судасны эмгэг 5 хүн дутмын нэг нь хорт хавдрын улмаас нас бардаг байна. Энэхүү харанх дэлцэн асуудлыг шийдэх зайлшгүй шаардлага манай оронд тулгамдаад байгаа юм. Тэгвэл өнөөдөр энэхүү асуудалтай холбоотойгоор манай аймагт тамхигүй ажлын байр нөлөөллийн уулзалтыг зохион байгууллаа. За ерөнхийдөө тамхиталтын асуудал бол нийгэм толгомцсон асуудлын нэг байгаа.
За тэгэхээр тамхиталтыг бууруулахын тулд бид өнөөдөр нэг хөтөлбөр гаргаад нийт тамхиталтыг бууруулна гэдэг бол бас өрөөсгөл. Тэгэхээр юун түрүүнд ихний ээлж нь бид нэр яг ажлын байран дээр тамхиталт болон дан тамхиталт өртөх эрсдлийг бууруулъя. За ажлын байрны дотоод орчин болон гадаад орчинд тамхиталтыг бууруулах гэсэн ийм зорилготой энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Өнгөрсөн 7-8 дугаар сард тамхины ишгүү байгуулах гэдэг айныг бид хүмүүс зохион байгуулсан. За ерөнхийдөө тамхи таталтыг бид нар бол бууруулахаар ажиллаж байгаа. За тамхиталт ийм байна, ингэж чадчихээн. За тамхины ишгүү байгуулгаа ингэж өрнсөн гэдгээс илүүтэйгээр яг энэ тамхиталтыг ажлын байран дээр хэрхэн бууруулах вэ гэсэн арга аргачлалуудыг бид нар судалж байгаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын үр дүнтэй гэсэн интервенцүүдийг бид бүхэн бас өнөөдрийн уулзалтан дээр танилцуулна. За дээр нь тамхины хэрэглээгээ бууруулж чадсан үр дүнтэй байгууллага бас манай Орхон аймгийн аж ахуйн нэгж байгууллагууд байгаа. Жишээ дурдах юм бол гайлын газар бол тамхиталтаа маш үр дүнтэйгээр бууруулсан тийм туршлага байна. Тэр туршлага маань бас хэрэгтэй байна. Тэгэхээр аль нэгэн байгууллагатайгаа сайн туршлагыг бусад байгууллагуудаа түгээх хамтаараа яг үр дүнтэй гэсэн интервенцийг салбар дундын хамтын оролцоотойгоо хэрэгжүүлэх тийм гарцыг хайсан уулзалтаас болж байгаа. 2013 оны 3 сарын 1-ний өдрөөс эхэлж хэрэгжиж ирсэн байж байгаа. За үүнээс хойш бол хэд бол тамхигүй орчин болсон гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр хамгийн гол юм юу вэ гэхээр бид нар өнөөдөр бол ажлын байранд тамхигүй орчин бүрдүүлэх чиглэлээр за явандаа бүр тамхигүй эрдэнэт тамхигүй аймаг болохын зорилтыг дэвшүүлж байгаа учраас энэ удаагийн тамхины хяналтынхаа хэмжээний тухай салбар дундын хамтын оролцоог одоо эрчимжүүлэх зорилгоор энэ удаагийн уулзалт хэлэлцүүлгийг зохион байгуулж байгаа. За яг үндсэн суурь судалгаа гэх юм бол степ судалгаа 2017 онд орон нутгийн санхүүжилтээр нийт 3.8 сая төгрөгөөр хийгдсэн судалгаа. Тэр судалгаан дээр тамхи таталтын дүнг бас гаргасан ба нийт иргэдийн 20 орчим хувийн тамхи хэрэгжилж байна гэсэн судалгааны дүн бол гарсан байна. За энэ нөлөөлийн уулзалттай холбоотойгоор бид бүхний хийсэн нэг 6 байгууллага сонгоод хийсэн тамхины судалгаа бол байгаа. Судалгааны 6 байгууллагын 300 ажилтан оролцсон юм судалгааны дүн дээр бол яг манай судалгаанд оролцогчдын 41% нь тамхи хэрэгжилж байна гэсэн дүн гарсан байна. Мөн судалгаанаас тамхи хэрэгжилж байгаа хүмүүс нь бусдыг хордуулах гэсэн сэтлээс гадна тамхи татж байгаадаа санаа зовдөг юм байна. Тэгэхээр одоо ажлын байран дээр тамхи татныг санаа зовно. Хоёрдож нөгөө хамт ажиллаж байгаа хүмүүсийнхээ эрүүл мэндэд тамхи татснаар учруулж байгаа сөрөг нөлөөнөөс санаа зовдөг ийм зүйлүүд байдаг. Тэгэхээр нийт судалгаанд хамрагдсан хүмүүсийн 41% тамхи татдаг гэсэн. Тэдгээр 41% хүмүүс дундаас 31% нь бол тамхинаас гарах гэсэн хүсэлтэй хэрхэн яаж гарах вэ гэдэг дээр дэмжлэг тусалцаа шаардлагатай байгаа гэсэн ийм хариулт өгсөн судалгааны дүн гарсан байна. Тэгэхээр бид нар энэ нөлөөлийн уулзалт энэ хөтөлбөрөөр хэрэгжүүлэх явцдаа яг тэр тамхинаас гарах сэдэлтэй байгаа 31% хүмүүсээр түлхүү анхаарч тэдгээр хүмүүсийг ажлын байран дээр тамхи таталтаас сэргийлэх цаашлуул тамхинаас гарах чиглэлд туслах тийм үйл ажиллагааг зохион байгуулахад төлөвлөж байгаа. Энэхүү уулзалтын үеэр мөн ажлын байран дахь тамхиталтын эсрэг үр дүнтэй үйл ажиллагаа явуулж чадсан байгууллагуудын сайн дуршлагаас хуваалцсан юм. Мөн дээрх асуудалтай холбоотойгоор нийслэл хотод манай улсын 2017 онд нэмэгдсэн импортын тамхины татвар болоод 2018 онд нэмэгдсэн онцгой албан татвар нь хууль бус тамхины нөхцөл байдалд нөлөө үзүүлсэн эсэх талаар болоод тамхины хяналтыг сайжруулах чиглэлээр дэлхийд тэргүүлдэг Өмнөд Африк, Австрали, Гүрж зэрэг орны тэргүүн туршлага ололт амжилтаас хуваалцах хэвлэлийн баг хурлыг хавдрын үндэсний зөвлөлөөс зохион байгуулжээ. Орхон аймгийн телевизийн салбарын удирдлагууд Орхон аймгийн төрийн байгууллагатай хэрхэн хамтарч ажиллах, цаашдаа уялдаа холбоог хэрхэн сайжруулах талаар хэлэлцүүлэг хийлээ. За энэхүү хэлэлцүүлэгт төрийн байгууллагыг төлөөлж 6 албан хаагчид урилга өгсөн байна. За тодорхойлбол Орхон аймгийн засаг даргын тамхины газрын дарга Соёлчхүү, за санхүү төрийн сангийн хэлтсийн дарга Бэмтцэг, за мөн хурлын дарга Пүрвлхавг, за аймгийн аудитын газрын дарга Нармантах, Орхон аймгийн засаг даргын орлогч Бат Жаргал, Төвшин Жаргал нарыг урьсан юм а. За тэгвэл эдгээр урьсан зочдоос за Орхон аймгийн аудитын газрын дарга Нармантах, за мөн Орхон аймгийн засаг даргын орлогч нар гэсэн 3 төлөөлөл хэвлэл мэдээллийн салбарын дарга удирдлагуудтай хэлэлцүүлэгт оролцсон юм а. За ярилцлагын голлох анхаарах сэдэв, за төрийн байгууллагын үйл ажиллагааны чиглэлийг за сэтгүүлчдэд одоо таниулах, за мөн төрийн албан хаагч өөрийн ажил үүргийнхээ дагуу ил тод мэдээллийг өгдөг байх гэсэн энэ талаар хэлэлцсэн юм.
Хэвлэл мэдээллийн байгууллагууд иргэдэд нээлттэй ил тод хүргэхэд учир дутагдaltaй байдгийг хэлж байсан юм а. За учир нь дарга удирдлагууд нь мэдээлэл өгнө. За өгөхдөө тэмдэглэлт баяр ёслол, нээлттэй арга хэмжээ зэрэг нь за өнөөгийн нийгэмд шаардлагагүй бодит амьдралд гол хэрэгцээтэй мэдээллээр хангах, холбогдох мэрэгчлэлтэн сэтгүүлчийн хүссэн энэ чиглэлийн мэдээллийг ил тод цааргалалгүй өгдөг байх. За нөгөө талаар төрийн үйлчилгээг иргэдэд хүргэж байгаагийн хувьд залуу сэтгүүлчдэд төрийн үйл ажиллагааг таниулах шаардлага тулгараад байгааг хэлж байсан юм а. За ингэснээр үнэн бодиттой мэдээлэл олон нийтэд хүрнэ гэж харж буйгаа илэрхийллээ. Яг аймгийн жишээлбэл удирдлагуудаас жишээлбэл бид нар одоо жишээлбэл мэдээлэл өгж байна. Харьцангуй юу гэдгийг аймгийн хувьд бол одоо жишээлбэл тодорхой түвшний дэд түвшний ч юм уу удирдлагууд нь мэдээлэл өгөх тал дээр өгөөд идэг. Гэтэл төрийн байгууллагуудын нөгөө нэг хил цагаачлалын дарганууд ч юм уу альсвал ажилтнууд нь мэдээлэл өгөх тал дээр маш муу байгаа. Бид нар өөрсдөө мэдээлэл өгөхгүй байгаа. Мэдээлэл жишээлбэл төр болгон өгдгөө зугатаадаг. Би өгж яадгийн та нар яах вэ мэдээлэл авдгийг бид нар нууцаар камер авалтаар яг хүнийг халдаж байгаа. Энэ тал дээр нь бас та бүхэн бас энэ төр захиргааны байгууллагын одоо нөгөө захиргааны өндөр ямар байгууллагууд байна гэсэн энэ байгууллагын хүмүүстэй хийж өгч байгаа юм. Тэгэхгүй бид нар та нар хэвлэл мэдээллийн байгууллагууд дайрж ороод мэдээлэл авах хэрэгтэй юм. Тухайн байгууллага мэдээлэл өгөхгүй байгаа юм чи бид явж ороод авах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас энэ төрийн байгууллагын хүмүүс хувийн пэйж хуудасаар ажиллаа хийдэг энэ асуудлыг одоо ирс зогсоомоор байна. Тэгээд ер нь бол сошиал орчинд ингээд хүн болгонд хэвлэл мэдээллийн байгууллага ажиллауллаа гэдэг юм чинь. Гэхдээ энэс би болоод хэвлэл мэдээллийн байгууллагууд одоохон ялгаар нь энэ бол одоохон цаг хугацааны ихтэй шийдэгдэх асуудал. Яг тэгвэл өнөөдөр хараа одоо төвшөө дарга бачрал дарга хоёрын хамтдаа сууж байгаа ингээд зургийг ингээд аваад тэгэл доор нь гүтгсэн юм бичиж болж байгаа байхгүй. Тэгээд хуурамч хаягнаас хаяг нь олдохгүй. Тийм юм хийж болж байгаа. Тэгэхээр ард иргэд сошиал бол улам бүрэл энэ мэдээлэл нь баталгаагүй юм байна. Ямар ч үнэмшмээргүй юмнуудыг зөндөө тавьж байна гэж ингээд мэдээд байгаа учраас энэ орчин шууд л ингээд тусгаарлалт бол хийдэн удахгүй гэж яагаад гэвэл хэвлэл мэдээллийнхаа байгууллагуудын өгч байгаа мэдээлэлд итгэдэг. За ньюстер гарсан юм чинь зүв баха. За МБС-ээр гарч байгаа чинь яалтж байхгүй үнэн мэдээлэл байна ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар бас бидний хамтын ажиллагаа цаашдаа өргөжин гэж бодож байна. За нөгөө төгөр төрийн байгууллага маань хүмүүс за энэ Univision Sky Media гэдэг энэ байгууллагууд гарч ирээд орон нутгийн телевизүүдийг үзэхэ болчлоо. За үзэл тоолоод үзэхэ болчихсон гэдэг үг өөрөө худлаа байгаа. Энэ чинь жоохон багассан байж магадгүй. Багассан. Гэхдээ эргүүлээд бид нар харах юм бол өнөөдөр Univision бидрээр гэрээ хийгээд телевизээр маань рекламаа цацчихлаа шүү дээ. Энэ чинь тэр байгууллага төрийн байгууллагаас илүү одоо нөгөө судалгаатай байгаа байхгүй. Тийм учраас бид нар чи ямаа хүргэх гээд бидрээр ямаа цацаад байгаа. Төр хэвлэл мэдээллийн хэрэгслийг хувийн арилжааны гэж харах өнцгөө өөрчилж төрийн ажлыг явуулах гол тулгуур хэсэг гэж үзэх нь зүйтэй юм аа. За бидний хамтын ажиллагааны үр дүн иргэд төрийн мэдээллийг шуурхай олж авснаар төр дэвхих сэтгэл ханамж дээшилж төрийг удирдах хэрэгт олон түвнийг оролцуулж байгаа хэлбэр гэж үзэх хандлагыг төлөвшүүлнэ. За түрүүний санал гарсан олон нийтийн захим хуудасаар хувийн фэйсбુક хаягаар төрийн ажлыг явуулж байгааг зогсоо гэсэн одоо энэ хэсгийг утгаснаар дунд нь оруулах уу? Энэ ингээд уриалга байгаа. Энэ уриалга дээр цандаа бид нар уриалга батлаа гэж. За харин төрийн байгууллагуудад засаг даргын тамгын газраас ил тод нээлттэй мэдээлэл өгч байхыг үүрэг болгодгоо. За зарим албан хаагч сэтгүүлч хоорондын ёс зүй харилцаа хандлагч нөлөөлдөг байж болох талтай. За эсвэл төлөвлөлтийн шатанд явж байгаа үр дүн тодорхойгүй ажлуудад төрийн албан хаагч сэтгүүлчдэд мэдээлэл өгөх нь иргэд болцсошгүй эрсдэлд төр захиргааны байгууллага нь буруу мэдээлэл хийдэг. За эсвэл ажлаа мэдтгүй зэрэг үр дагаврыг авчирдаг. За мөн тодорхой шатны ажлуудад альж талаас нь нээлттэй мэдээлэл авах бүрэн боломжтой гэсэн байр суурийг засаг даргын орлогч нар аймгийн аудитын дарга илэрхийлж ирсэн юм а. Аймагуд харьцангуйгаагүй телевизүүдээс мэдээлэл авдаг гэдэг судалгааны дүн бол гарч ирсэн. Тэгэхээр одоо энэ хөгжил дэвшлэлтэй холбоотой энэ сошиал орчин тийм одоо нагарын замаар гэх юм уу мэдээлэл олж байгаа мэдээлэл төгөөдөг ийм одоо арга барил гэдэг юм уу одоо нэлээд нэвтэрчлээ тийм. Энэ одоо өөрөө мэдээлэл байгууллагатайгаа яаж уялдах ёстой. Энэ одоо шинжлэгдэж байгаа энэ одоо мэдээлэл хүмүүс мэдээлэл олж авах мэдээлэл төгөөл арга барил хэрэгслэн гэж өөрчлөгдөж байгаа. Мэдээллийн байгууллагуудаас өөрсдөө ямар гэсэн менежменттэй яаж байх вэ гэдэг тал дээр бас нэлээд акц гаргаж хандаж ажиллах ёстой юм шиг. За дээрээс нь мэдээллийн байгууллага зүгээр одоо юу гэдгийг хүний хэлсэн хийсэн ажил
ингээд явахаасаа илүү энэ өөрөө иргэдэд одоо өмнөхийнхаа хэлсэн иргэдийн одоо хандлага, иргэдийн ухамсарт нөлөөлж байгаа маш том хэрэгсэл учраас мэдээллийн байгууллагууд өөрсдөө бас иргэдэд ямар хүн мэдээллийг хүргэх вэ? Бид нар хөгжиж байгаа Монгол орн тийм ээ. Энэ бол хаанч нурахгүй хийж байгаа дэлхийд аяар төвшөлж байгаа мэдж байгаа. Тэгэхээр энэ одоо хөгжиж байгаа орны улс орнд мэдээллийн хэрэгсэл нь өөрөө бас их зүг байр суурьтай ингээ явах нь ард иргэдийн маань хөгжил, улсын маань хөгжил гэдэгт бол нэлээд бас түлхэж өгөх юм гэж ингэж харж явдаг. Цаашид зөвхөн удирдлага дарганараар зогсохгүй сэтгүүлч төрийн албаны мэргэжилтнүүдийн хамт цааш дахин хилцүүлэг хийх шаардлагатай гэж үзээд энэ удаагийн хилцүүлгийг өндөрлөлөө. Тээврийн цагдаагийн албанаас өнөөдөр буюу 11-р сарын 29-ны өдрийг зам тээврийн осолгүй аюулгүй амьдралын төлөө бүх нийтээр хичээх өдөр болгон зарласан байдаг. Тэгвэл манай аймагт энэхүү өдрийг тохиолдуулан зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, сэрэмжлүүлэх зорилготой жагсаал зохион байгууллаа. Монгол улсын хэмжээнд зам тээврийн ослын улмаас хоногт 15-аас 20 хүн осолд өртөж гэмтэж бэртдэг бол 1-2 хүн амиа алд. Тиймээс замын хөдөлгөөний дүрмөө чанд мөрдвөл зам тээврийн осол буурах юм гэдгийг тээврийн цагдаагийн албанаас уриалж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болоод тээврийн цагдаагийн албанаас өнөөдөр буюу 11-р сарын 29-ний энэ өдрийг зам тээврийн осолгүй аюулгүй амьдралын төлөө бүх нийтээрээ хичээх өдөр болгон зарласан. Харин манай аймгийн хувьд энэ өдрийн хүрээнд аймгийн цагдаагийн газраас зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, сэрэмжлүүлэх жагсаалыг барилгачдын талбайгаас эхлэн хотын төв хэсгээр зохион байгууллаа. Зам тээврийн ослын улмаас хохирсон иргэдийн тэдгээрийн хар гэрийн иргэдийн дуу хоолойг иргэдэд хүргэх бусад хөдөлгөөнд оролцогч нарт бас мэдээлэл сэрэмжлүүлэх зорилгоор бол энэхүү арга хэмжээ нь Монгол улсын хэмжээнд 5 дахь жилдээ зохион байгуулагдаад явж байна. Орхон аймгийн хэмжээнд мөн 5 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Тэгээд энэ арга хэмжээний зорилго энэ жилийн арга хэмжээний гол онцлог бол бас улсын хэмжээнд хичээх өдөр гэсэн ийм агуулгатайгаар зохион байгуулж байна. Орхон аймгийн хэмжээнд бас бид нар онцгой байдлын газар цагдаагийн газар өсөө онцлогын эмчилгээний төв хамтраад бас иргэдэд мэдээлэл сэрэмжлүүлэх, хөдөлгөөнд оролцогчдоос мэдээлэл сэрэмжлүүлэх зорилгоор энэхүү арга хэмжээг бид нар зохион байгуулад ажиллаж байна. Бид нар өнөөдөр энэ орон нутгийн лид дэлгэцүүдээр бас стокуудыг улсын зэрэг чиглэлээр хийсэн стокуудыг иргэдэд хүргэж цацж байна. Нийтийн тээврийн автобусуудад бас тодорхой хэмжээний сэрэмжлүүлэх мэдээлэл олж санамжуудыг бас байрлуулсан байж байгаа. Мөн энэ жагсаалд оролцож байгаа байгууллагуудын төлөөлөл маань бас санамж сэрэмжлүүлэлтийг бас барьж ингэж ихсэж байна. Тэгээд зам тээврийн осол гэдэг бол өөрөө маш их хохирол хор уш дагуулж идэг ийм ноцтой ийм асуудал байдаг. Тийм учраас энэ дээр манай жолооч нар маань онцгой анхаарч жолооч нар гэлтгүй манай хөдөлгөөнд оролцож явган зорчигчдын маань ч гэсэн зам үлгийн дүрмийг онцгойлон баримтлаж бас сонс эмчтэй оролцох юм шаардлагатай байна л да. Ер нь бол сүүлийн 6 жилийн 2012-2018 хооронд бол нийтдээ Монгол улсын хэмжээнд нэг зам тээврийн ослын улмаас 3000 орчим хүн амнасаа алдаж 8000 гаруй хүн одоо ямар нэгэн байдлаар бэлтэж хэмжиж байна гэсэн юм тоо судалгаа байна. Жилдээ бол нэг Монгол улсын хэмжээнд 500 гаруй хүн амнасаа алдаж байгаа юм харамсалтай тоо байна шүү дээ. Үүний нэг 150-160 орчим нь бол хөөхт байх жишээтэй. Тэгэхээр энэ дээр хөөхтийг бол ялангуяа орон нутгийн замд буруу тээврстэй болоотой тээврээс мөрөлдөх хангалттай үед бол бас хүүхдүүд амнасаа алдаж байгаа юм тохиолдол маш их бүртгэж байна. Он гарснаас хойш Орхон аймагт зам тээврийн ослын 21 хэрэг бүртгэгдсэн нь өмнөх оны мөн үеийнхээс 44% буурсан үзүүлэлт юм. Харин энэ онд манай аймгийн хэмжээнд зам тээврийн ослоор 2 хүн амиа алдсан нь өмнөх оны мөн үеэс 33.3% буурсан үзүүлэлт болж байгаа юм. Тэгээ зам тээврийн ослол энэ хөдөлгөөнд оролцохын сахилгын хариуцлагатай холбоотой байхаас гадна бас энэ орон нутгийн замын зохион байгуулалт техник хэрэгсэлтэй холбоотой асуудал бас нэлээд чухал байдаг л да. Тэгээ энэ ажлын өрөөнд бас тодорхой ажлуудыг бас орон нутгаас санал оруулсан хүчинд тодорхой ажлууд хийгдэж байгаа. Тухайлх юм бол энэ замын зорчих хэсгийн өргөтгөлийн ажлууд байж байна. Замын тэмдэг хэмжэглийг шинжилж байгаа энэ асуудлууд байна. Хамгийн сүүлд бол бид нар энэ шинээр сүмийн олзуур дээр бас шинээр гэрэн тохиолдол болгосон. Бодож ус хөдөлгөөний айлууд хангуулж ажиллаж байна. Энэ бол бас энэ зам дээр болсоос өрсөн сэргийлж байгаа томоохон гол ажлууд байна. Монголчууд өвлийн тэргүүн сарын шинийн 25-ныг зулын 25-ны их дүүчин өдөр хэмээн олон зууны туршид тэмдэглэж ирсэн түүхтэй. Тэгвэл энэ жил тус өдрийг тохиолдуулан гончиг сүмлэн хийдээс уламжлал ёсоор тугсраа римбүүчи залан авчирч сүсгтэн олондоо ном хуруулна гинэ.
Ирэх нэм гараг буюу 12 дугаар сарын 2-ны өдөр соён гээгүүлэгч их бэлгийн хүн богд зонхвын орчлонд мэндэлж мэлмий гийсэн. Жанч хаалж үйл далдалсан өдөр тохиож байгаа. Энэ өдрийг зулын 25-ны их дүүчин өдөр хэмээн шарын шашинтай улс орон бүр тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай юм. Тэгвэл энэ жил тус өдрийн хүрээнд гончиг сүмлэн хэд уламжлал ёсоор 9-р богдын хүү Төгсрай Римбочийг уран авчирч Орхон аймгийнхаа нийт зүсэгтэн олонд ном айлдуулахаар болжээ. Гончиг сүмлэн хийдээс энэ өдөр 9-р богдын төрсөнхөө Төгсрай Римбочийг жил болгон энэ өдөр залан ном буйныг айлдуулдаг ийм уламжлалтай. Энэ уламжлалаараа Төгсрай Римбочи маань 12 сарын 2-ны өдөр буюу зулын 25-ны өглөө 7 цагаас тэгчин сожин нэг өдрийн сахилыг хийд дээр алдна. Ингээд 8 цагаас бүгд ломын жог гэж энэ номыг хайлтнаа. Энэ бол төгсгий гэрлийн хотыг өдөр дөрвөн олох. Тэгээд зовсон амтан болгоныг зовлонгийн гэтлгэх сайн сайхан болгоныг дэлгэрүүлэх. Ялангуяа хүний нүгэл хэлэн зулыг арилгахын тухайд төгсгий гэрлийн хотыг олох. Хэрэггүй хэлэнцгийг арилгахын тухайд айлдаж чаддаг ийм ном юм. Тэгээд 12 цагаас Төгсрай Римбочи Чагаасаг бурхны даган сойрхол буюу жанан айлтна. Нийт сүхтэн олон лам хуургуудад. Тэгээд 17 цагаас бүгд ломын эхлүүжин тэгээд тэр айлтнаа. Ийм ажлуудыг зохион байгуулж байна. За энэ өдөр хувь хүн болон өөрөөсөө заавал гандан хий дээр ирж эргэл мөргөл гороо хийж чадахгүй бол гэр орондоо зулыг маш сайхан өргөөд ялангуяа өөрсдийн сэтгэлийг огоод номхдох хийгээд буюу муухай зүйлс архитараас тамхи тэргүүтэн нэг хэрэглэхгүй байх. Магадгүй дайсан гэдэг юм уу өөрсдийн хаалгадгүй юм хүмүүсээ ч гэсэндээ бас нөхрийн сэтгэлээр сайн сайхан санаж хамгийн амтны ач тусыг санаж энерги сэтгэлийг төрүүлж өөрсдийнхөө дотор сэтгэлдээ энэ ариун нандин хайр инэрлийн зулыг бас бадамлуулах нь хамгийн чухал юм аа. Мөн хурал номын үед очих сүсэгтэн олон Жанраасаг бурхны 60 айлдах үеэр очих бол Жанраасаг бурхны авшиг хүртсэн байх хэрэгтэй гин. Тэгэхээр Жанраасаг бурхан маань их нэгүсэх юм. Бурхан мэлмигэр болгох гэж хэлж байгаа юм тийм ээ. Нэгэн хүүтэй их лугаа адил тэрийг хайрладагтай ижилхэн их болсон 6 цолын хамаг амтныг бүгдийг энэр нэгүсдэг ийм бурхан юм аа. Энэ энэр нэгүсхийн Жанраасаг бурхны ван даган сойрхол хийгээд буюу жанан тэгээд лүн хийгээд буюу эрхийг авах юм бол бид нар маань нэг удаа уншсан энгийн тэрийг тэр лүн эрхийг аваагүйгээр нэг удаа маань уншихад нэг удаа л нэг л байна тийм үү. Лүн эрхийг авсан хүн болохоор нэг удаа маань уншихад тэр 1000 уйсантай ижил хийгээд буюу хамаг амьтанд тусна маш их түргэн хүрэх юм аа. Тэгэхээр өөрт ч гэсэнтэй гэгээрэлд маш их хэрэгтэй болох ийм учиртай юм аа. Ирэх гэдэг хийгээд буюу ван жана гэдэг ийм учиртай тийм аа. Сүсэгтэн олон та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл авах болон гончиг сүмлэн хийдтэй холбоо барихыг хүсвэл 9905 34 09 9903 32 14 88 87 66 87 зэрэг утсуудаар холбогдох боломжтой. Чөлөөт уран бүтээлийн NB-тэй телевизийн дэрэгдэх Макс гэрэл зургийн фото студид нь шинэ жилийн баярын багцын урамшууллаа зарласан байна. Мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзсэн нь. Макс гэрэл зургийн фото студид нь шинэ жилийн баярыг тохиолдуулан албан байгууллага найз нөхдөөрөө тэмдэглэж байгаа та бүхэнд дахин хизээч мартагдашгүй дурсамжит тэрл мөчүүдийг гэрэл зурганд буулгаж зургийн цомгондоо хадгалан мартагдашгүй мөчүүдийг видео хайлсанд бичүүлэн үлдээх бэлэгтэй үйлчилгээг санал болгож байна. Тодорхойлбол бид шинэ жилийн баяраа тэмдэглэж байгаа хамт олондоо шинэ жилийн бэлэгтэй багцын үйлчилгээг санал болгож байна. Багцад хамт олонны шинэ жилийн баярын цэнгүүний гэрэл зургийг мэргэжлийн гэрэл зурагчин гэрэл зургийн студийн гэрлүүдийг тухайн шинэ жил болж байгаа газарт байршуулан таны зургийг өнгөлөөг чанартай авч үйлчилнэ. Мөн та бүхний ахуулсан бүхэл зургийг файлаар DVD-нд буулгаж өгөхөөс гадна хамгийн дурсамжтай гэсэн 10 зургийг 20 харьцах нь 30 харьцаатаагаар угааж өгөх юм. Манайхаар үйлчлүүлж буй тухайн байгууллагын авраг болсон шилдэг ажилчид Макс гэрэл зургийн студид 30-40 харьцаатаагаар гэр бүлийн зураг авахулах эрхийн бичгэгч мөн бэлэглэх болно.
Мөн та бүхний өдөржиний үйл ажиллагааг мэргэжлийн зураглаач, бичлэг хийн DVD форматанд хуулж өгөх бөгөөд бичлэгийг монтажлан телевизийн шаардлага хангахгүйц болгон өгч үйлчилж байна. Манай вакцин тариф багцаар нь болон дангаар нь авах бүрэн боломжтой. Шинэ жилийн баярыг тохиолдуулан гаргаж буй гэрэл зургийн багц үйлчилгээ нь 200 мянган төгрөг, бичлэгийн эвлүүлэг хийх үйлчилгээ 200 мянган төгрөгөөр тус бүр үнэлэгдэж байна. Энэхүү хоёр багцыг нийтд нь авснаар танаа албан байгууллага 400 мянган төгрөгөөр шинэ жилийн бүхэл бүтэн багцыг гэрэл зураг, видео хайлснаа бүрэн буулгах боломжтой юм. Та бүхэндээ шинэ жилийн мэндийг хүргэе. Захиалга авах утас 9935 28 тэг 2, 9935 58 тэг 2. Макс Бото студ. Өнгөрсөн амралтын өдрүүдэд хамгийн сүүлийн үеийн LPG аппарат бүхий Lotus салон нээлттэй хийсэн. LPG технологи нь 30 жилийн түүхтэй бөгөөд шинжлэх ухааны судалгаан дээр суурилсан механик идэвхжүүлэлтээр арсны эдисийн бодисын солилцоог месийн бус байгалийн аргаар идэвхжүүлдэг цорын ганц эмчилгээ юм. Эрдэнэт хотын нийт хэрэглэгч та бүхэндээ Францын алдарт LPG технологиг нэвтрүүлж байгаадаа тун их баяртай байна. За бид яагаад үүнийг алдарт болоод Францаас гэж оруулж ирж байгаа вэ гэхээр энэ маань өөрөө 30 гаруй жилийн туршлагатай гоо сайхны салбарын хамгийн том дэвшил гэж хийж болохоор ийм технологи байгаа. За өөрөөр хэлэх юм бол ямар нэгэн мис засалгүйгээр ямар нэгэн тариагүйгээр таны арсыг байгалийнхны эдисийг сэргээж хөгжрөлтийн эсрэг үйлчлэгийг үзүүлэх болоод за мөн тураах галбиржуулах мөн эмчилгээний босоод үйлчлэгээнүүдийг үзүүлдэг ийм технологи байгаа. Тэгэхээр яг энэхүү технологи маань Улаанбаатар хотод за цөөн хідэн салонууд яг Францаас захиалж авчруулан хэрэгэлдэг байгаа. За мөн Эрдэнэт хотод хамгийн сүүлийн үеийн буюу 18 оны энэ дэвшилтэт технологиг Lotus салон бас нэвтрүүлж байгаад тун их баяртай байна. За тэгээд аппаратныхаа тухай ярих юм бол энэ маань өөрөө дэлхийд дахинд нэвтэрсэн. За дэлхийд дахинд өдөрт 300 мянга гаруй хүн зөвхөн энэ аппаратаар үйлчлүүлдэг. За гоо сайхны технологийн хувьд гэх юм бол 145 шинжлэх ухааны судалгааг мөн энэхүү аппаратанд хийгдсэн байдаг. Ингэснээр аппаратны маань үйлчлэгээ өөрөө илүү бодит үр дүнтэй болж өгдөг гэдгээр онцлогтой байгаа. За тийм мэдээж аппарат маань өөрөө Францад үйлдвэрлэгдсэн учраас технологийн хамгийн өндөр дэвшлийг гоо сайхны энэхүү салбарт авчирсан ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр та бүхэн Эрдэнэт хотын эрхэм үйлчлүүлэгч та бүхэн Lotus салоноор үйлчлүүлээрэй. За Lotus салоны хувьд гэх юм бол мөн албан ёсны дистрибьютор буюу албан ёсны эрхтэйгээр энэхүү аппаратыг оруулж ирж байгаа гэдгээр онцлогтой байгаа. Ингэхдээ арьс чангалах коллагеныг 260 хувиар, арьсны уян хатан чанарыг нэмэгдүүлэх эластиныг 46 хувиар, арьсны дүүргэлт болон чийгшлийг нэмэгдүүлэх хиалуроны хүчлийг 80 хувиар тус нэмэгдүүлж, целлюлиттэй хэсгийг 67 хувиар толиулгож, арьсыг 70 хувиар чангалдаг байна. Франц улсад үйлдвэрлэгдсэн дэлхийн 70 гаруй оронд өргөн хэрэглэгдэж байгаа сүүлийн үеийн дэвшилтэт технологи болох энэхүү аппарат нь арьсны 3 давхаргад хүрч үйлчлэн зөөлөн эдисийг сэргээн идэвхжүүлэх үйлчилгээг үзүүлдэг юм. Манай салууны гол үйл ажиллагаа нь бол LPG массажны үйл ажиллагаа. LPG массаж нь бол ямар нэгэн сөрөг үр дүнгүй эмэгтэйчүүдийг эрүүлжүүлэх, залуужуулах, галбиржуулах ийм айгу сүүлийн үеийн маш сайхан аппаратыг оруулж ирж байгаадаас айгу баяртай байгаа. Энэ аппарат болохоор өөрөө 30 жилийн айгу баялаг туршлагатай. Тэгээ тийм болохоор дандаа шинжлэх ухаан дээр суурилж ингэж аппаратуудаа шинжилж өөрчилж идэг. Тэгээ манай Эрдэнэт болохоор хамгийн сүүлийн аппаратыг авчирч байгаа. Тэгээ тэр нь болохоор яг судалгааны үр дүнг ингээ хэлэхэд бол нэг удаа нүүрэн дээр болохоор нэг удаа ороход үр дүн илт мэдэгдэнэ. Би энд болохоор 3 удаагийн оролтоос илүү ингээд үр дүн мэдэгддэг. Мөн биеийн арьсыг чангалан үрчлэх хунаасыг тэнээлгэж, целлюлитийг багасгахаас гадна биеийн тойргийн хэмжээг багасган, галбиржуулан тураах ба цусны эргэлтийг сайжруулж хаван хөөх үйлчилгээтэй. Түүнчлэн энэхүү үйлчилгээнд нэг удаа ороход цаг 30 минутаас 2 цаг фитнесээр хичээллэж байгаатай адил хэмжээний энергийг зарцуулдаг байна. Энэхүү үйлчилгээг эмэгтэйчүүд төдийгүй эрчүүд ч мөн адил авах боломжтой бөгөөд эрэгтэй хүнд үр дүн нь 2 дахин хурдан мэдэгддэг байна. Түүнчлэн Lotus салоны хамт олонны зүгээс эрдэмтчүүдтэй зориулаад 11-р сарын 27-оос 12-р сарын 1-ний өдрийг хүртэл 20% хямдралыг зарлаж байна. Үзэгч та бүхэнд Lotus салоны хаягийг дуулгая. Тус салон нь Амарсуу цочид буудлын баруун талын орон сууцны 2-р давхарт үйл ажиллагаагаа явуулж байна. Чоглыг шударгаар шуурхай өргөн нураатай Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ өдөр орхамигт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг
хүргэлээ. Мэдээллийн төгсгөлд ус загвар орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаар мэдээг хүлээн авч үзнэ.